Би ингээд юм талааж өмссөн байна. Австрал талуун болж юм, зун болж юм. Шинэ влогта тавтай морил. Өнөөдрийн влог болохоор юуны талаар бэ гэхээр хамгийн маань мэдчихэж байгаа бид Диорт ажиллаад одоо яг жил болж байна. За тэгээ жил болох хугацаанд хамгийн одоо өөрийнхөө дуртай 8 бүтээгдэхүүнийг би сонгож авсан. Юу гэдэг бүгдээрээ хамтдаа үздэгээ. Тэгээд энэ влог бас амар олон хүмүүс хэрэг болж тус болж магадгүй. Ямар нэгэн брендийн бүтээгдэхүүн авах та яг альнаас нь эхлээд яг юуг нь авах хүмүүс мэддэггүй шүү дээ, тий. Юу нь хамгийн сайн бол, юу нь хамгийн муу бол гэд. Энэ бол ямар ч реклам биш. Зүгээр л яг миний өөрийн одоо хэрэгэлсэн сэтгэлийг танартай хуваалцъя гэж одоо. Тэгээд өөрийнхөө хамгийн дуртай яг ингээд 8 бүтээгдэхүүнийг яг урдаа тавьсан байна. Гэхдээ яг үнэндээ 8-ыг сонгоход амар хэцүү байсан. Бүр ингээд яг үнэндээ би Диорын бүх бүтээгдэхүүнүүдийг өөрөө хэрэгэлдэг. Тэгээд бүгдэнд нь бүр амар дуртай болохоор яг алийг сонгохоо мэдэхгүй. Тэгээд яг бодож бодож байгаа дуртай яг энэ 8 бүтээгдэхүүн тавьсан. Тэгээд та нартай хуваалцъя гэж бодсон юм аа. За тэгээд та нар маань бичлэг илүүлэхээс өмнө хэрвээ та нар миний влог таан subscribe дараагүй бол subscribe дараад влогтойгоо хамтдаа байцгаагаараа. Тэгээд нэг хүн намайг осон чи влог хийдгүн би жиж subscribe гуугаад гэтгсэн байсан. Нэрээ бас үнэн шаардлага тавьсан байлээ. Би ойрд ерөөсөө яг 7 хоног болгоом влогоо яг хийж чадахгүй жоохон ингээд YouTube удаашралттай яваад байсан. Тэгээ уучлаарай, намайг үздэг влого хүлээлт хүмүүс маань уучлаарай. Тэгээ ингээд дандаа хойшлуулж байсан. Одооноос ингээд яг гоё зуны уйрал эхэлсэн. Яг гоё бас наймаар завгүй байсан нэг шалтгаан нь гэвэл та нар минь мэдчихэж байгаа хэрэг тийм. Манай гэрийнхээ яг ингээд түрүү жил ён гараад эхлээд 2023 оноос эхлээд яг ингээд дараалаараа ингээд ирсээр байгаа. Яг сая одоо ингээд хамгийн сүүлийн хүн маань ирээд одоо яг буцчихаа. Тэгээд одоо яг буцаад яг өөрийнхөө амьдралтаа ороод тэгээ өөрөө яг завтаа болж эхэлж байгаа. Цаг тухай бүртээ хийгээд явахыг хичээн гэж бодож байна. За тэгээ влогтаа орцохоор нэгдүгээрт би юу сонгосон бэ гэхээр нэг сонгосон. За энэ болохоор юу яа гэхээр Diorin skin care-ийн product байгаа. За мэдээж одоо ингээд амар гоё нүүртэй байхын тулд тэгээ амар гоё будалттай цэвэрхэн харагдахын тулд хамгийн чухал нь мэдээж одоо хүний арьс байдаг. Тийм болохоор бид нэр арьсаа амар сайн бэлтгэж өгчээч хөөрхөн гоё цэвэрхэн харагдана. Тийм болохоор миний хамгийн одоо яг чухал Diorin бүтээгдэхүүн гэвэл би энэ lotion-ыг сонгосон байгаа. За тэгээд ер нь бол бас өөр юмнууд яг үүндээ зөндөө байна. За гэхдээ яг skin care гэсэн чинь би нэг юм марцсан байна. За тэрийг болохоор хамгийн сүүлд нь би яг тэр Бэний өрөөнөөс авчирчаа тэгээд тамартай харуулъя заяо. Угаагч, нүүр угаагч би нэрээ Диорын нүүр угаагч бол бүр үнэхээр амар гоё. Тэр болохоор яг миний бүр бүх нүүрний асуудлыг шийддэг. Тэгээд бас үнэн ч гэсэн боломжийн тим байгаа. За би өөрөө босоод аваад ир яа. Та нар хүлээж аваарай. Бигээс аваад ир. 8 биш 9 би favorite products-удаа тамартай хэлэхээр болж юм. За хамгийн гоё юм гэвэл яагаад би энийг марцсан болоо? Би бүр өдрө болгоо энийг хэрэгэлдэг. За энэ Diorin on and off cleanser гэдэг энэ cleanser байгаа. За энэ cleanser болохоор намайг ажилд ороод яг нэг 3 сарын дараа гарсан юм болов. Одоо нэг 6-7 сар болж байгаа. За энэ бүр үнэхээр хайртхүү. Энэ болохоор яагаад on and off гэж авъя гэхээр off гэдэг нь болохоор бүр нүрийн чинь бүр амар сайн purifying буюу бүр хамгийн сайн гэж гүн цэвэрлэж өгнө. Бүр будагтай нүрийг хүртэл. Өмнө нь болохоор би ингэдэг нүр цэвэрлэгч ашигладаг байсан байхгүй юу, нүрийн юм тонер ашигладаг байсан байхгүй. Тэгээд энтэй босноос хойш би заавал ингэж нүрээ эхэлж заримдаа ингэж залхуурсан үед ашиглах шаардлагагүйгээр энэ бүр амар heavy makeup бич гэсэн бүр арилгадаг. За энэ болохоор $69 гэдэг. За тэгээд та нартаа хэлгээд доллар гэхээр та нар мань яг нөгөө US доллараар бодож ийж магадгүй. Австрали доллар болохоор US долларыг бодвол арай хямдхан байгаа. За энэ болохоор бүр амар гоё. Тэгээд манай нөхөрөд хоёр хойлоо хэргэлдэг баг нэг ийм савыг 6-7 сар хэргэлдэг хаа. Өглөө өөрөө хойлонд нь нүрээ хөөсөр угаадаг чинь. За энэ лошн болохоор яагаад би энийг ингээ хоёр сонгосон бэ гэхээр Diorin ер нь бол Capture Total, Prestige гэд ер нь бол олон ийм range-уд байгаа. За хамгийн premium буюу одоо хамгийн сайн манай үнэтэй тий хамгийн дээд одоо range нь болохоор Prestige гэдэг range байгаа. За тий Prestige range-ийг би бүр энэ lotion би бүр амар дуртай. Нүрээ та нар угаачаад тань яг юу хэрэгэлдэг вэ? Одоо шууд зарим хүмүүс болохоор юу түрхчихэж магадгүй дээ, serum ч юм уу, шууд зүгээр тосоо түрхчихэж магадгүй. Энэ lotion нь болохоор бүр арьсыг амар сайн бэлтгэж өгдөг, сайн чийгшүүлж өгдөг. За тэгээд энэ lotion нь болохоор яг энэ цагаан өнгөтэй нь болохоор
юуны хуурийн арьсных байгаа бүр амар гоё энийг төрсний дараа гоё арьс гоё ингээд чигшил авсан байдаг. За тэгээд энэ престиж яагаад амар үнэтэй юм бэ гэж бодчихж магадгүй. За яагаад үнэтэй яа гэхээр яг энэ сарнагаар хийгдсэн бүх брэндүүдээс ганцхан брэнд л одоо зөвхөн ясандаа Dior болохоор сарнаг үнэртэй усандаа ашиглаж ийн скин кэр буюу одоо гоо сайхны бүтээгдэхүүндээ ашиглаж ийн. За тэгээд арьс арчилгаандаа ашиглаж ийн ингээд бүх юмдаа сарнаг ашигладаг. Энэ лошн болохоор миний хоёр дахь favorite product байна. За гуравт нь би юуг сонгох вэ гэхээр энэ уруулын бодлыг сонгоно. За Dior-ийн уруулын бодлыг ер нь бол баг ихэнх эмэгтэйчүүд аль хэрэглээд үзсэн бах тийм. Бодгонд би бүр бүтэнд нь бас амар дуртай манад маш олон төрлийн уруулын бодгонууд байдаг. Matte уруулын бодлог. Ихэнх хүмүүс ер нь Lip Glow-ыг хэрэглэжсэн бах. Lip Maximizer гэдэг ингээ уруул томгоологчтой plump хийдэг тийм бас уруулын gloss байдаг. Энэ болохоор бас TikTok-оор бүр амар тренд болоод бүх охтууд ингээд жоохон тинейжрүүд хүртэл ингээд lip oil нүгэ явж идэг. Тэгээд бид нарт болохоор бүр энэ дандаа ерөөсөө байдгүй, ерөөсөө шууд нэг stock ирээл тэгэл ерөөсөө дорхоноо зарагдаад дуусчдаг. Тэгээд яагаад ингээд тренд болоод байгаа вэ гэхээр би танартаа ингээд хэрэглээд үз. Энэ болохоор ингээд ийм oil байгаа байхгүй юу? Тэг ингээд уруулыг амар гоё ингээд гоё гэлтгэнүүлж харагдуулдаг. Тэгээд уруулд бас амар гоё тэгжээл өгдөг, уруул хатаадгүй. Энэ бүр амар гоё. Тэгээд ийм бас амар олон төрлийн өнгө байгаа. Тэгээд ийм ягаан өнгө нь ахад айгүй хэцүү байдаг. Тэгээд энэнийг болохоор би бүр favorite уулын бодгийнхын төрөлд оруулсан байгаа. Тэгээд lip oil угаасаа бүр best юм билээ. Тэгээд энэ бүтээтүүнийг авах гэж байгаа хүмүүс байвал над дээр бас ирээд авч болно. Зал руу ирээ гэсэн хүмүүс айгүй их миний влогийг үздэг. Тэгээд ирчээд амар хүүхэн юм бичээд уулзах гэсэн юм аа. Юм авмаар байна аа гэдэг айгүй юм бичдэг. Би болохоор та нарт айл дэлгүүрт ажиллагаа хийлчээ. Хэрвээ астрал даваа хүмүүс байвал Дэвид Джонс Элизабет Стрит гэдэг яг тэрний Dior Beauty-д нь би ажилтсан шүү. Тэгээд та нар маань ирээд зөвлөгөө аваад авч болно. Дараагийнх нь болохоор миний дуртай зүйл юу вэ гэхээр мэдээж foundation. За энэ foundation болохоор энэ prestige foundation байгаа. Энэ хэрнээ адилхан prestige range гэдэг ер нь бол арьс арчилгааны бүтээгдэхүүндээ орж байгаа. За тэгээд би өмнө нь ер нь бол зөндөө олон төрлийн foundation австрал дээрээ хэрэглэжсэн. Та нартаа бас блог дээрээ хэлжсэн баха. Тэгээд зөндөө хэлжсэн бах Nars, Too Faced гэдэг ер нь бол дандаа ийм makeup brand-ийн foundation-уудыг зөндөө бүгдийг ингээд хэрэглэжсэн. Мөн болохоор ингээд foundation түрхээр надад бүр амар ингээд хүн санагдаад хурдан ингээд угаахан хэсэг гэрте орж ирээ шууд одоо нүрээ угаадаг ч юм уу тий айгүй хүнд хэцүү санагддаг гэсэн өө сайн дарддаг ч гэсэн тий Dior-т ажилд орсноосоо ууш Dior-ийн foundation-уудыг түрхээд амар гоё санагдчихж байгаа. За тэгээд энэ foundation болохоор дотроо болохоор арьс арчилгааны бүтээгдэхүүн орсон тийм foundation байгаа. За тэгээд би болохоор ямар өнгийг хэрэглэдэг вэ гэхээр 3N гэсэн энийг хэрэглэдэг байгаа. Энэ фондейшны үнэ нь болохоор $200 гэдэг юм байна. За тэгээд бас ингээ яагаад ийм амар өнгөтэй болоо гэх хүмүүс бас амар хэрэг ингээ бас асуудаг. Тэгээд энэ болохоор дотроо яг энэ серум орсон. Тэгээд арьсны одоо хөшрөлтийн эсрэг тийм фондейшн байгаа. Тэгээд ингээ хэрэглэхээс өмнө сэгсэрж хэрэглэдэг. Тэгээд ингээ хэрэглэсний дараа ерөөсөө тийм амар хүнд мэдрэмж төрдгөө бас амар уударалтай айгуу сайн ийм фондейшн. Тэгээд энийг болохоор би бас одоо өдөр тутамдаа хэрэглэж байгаа. За тэгээд ялангуяа 30-аас дээш настай хүмүүс бол энэ фондейшнийг хэрэглэхээр одоо ингээ жижигхэн мөрчлээ байвал тэрийг ингээж бүдгэрүүлдэг. За тэгээд арьсыг бас ингээ тийм татцсан ингээ дээшээ болсон юм шиг тийм эффект иднэр өгдөг. Тэгээд тийм болохоор энэ фондейшнийг анханаас ингээ хэрэглээд явж байгаа. За фаундейшн ярьсан болохоор дараагийн нь болохоор ийм консилер байгаа миний дуртай юм болохоор. За энэ консилер болохоор бүр амар гоё өгөө дарддаг. Заримдаа ингээд нүрээ бутахгүй үдээж гисэн шууд ингээд жижигхэн консилер түрхээл ингээд яачаар яг крем шиг амар гоё байдаг. Тэгээд энэ текстчер нь болохоор амар гоё юм креми сүртэй. Энэ консилер болохоор амар гоё. Ингээд хэрэглэжсэн хүмүүс болохоор дахиж өөр консилер хэрэглэж чадгүй. Яг энэ консилер аль юу нь бол хэрэглэе хэрэглэдэг. Тэгээд 24 цагийг турш болохоор бас ингээд арьсыг амар гоё чийшэл өгдөг. За тэгээд full coverage таахгүй юу? Тийм болохоор айгуу гэжүүд ингээд цүнх мөнхөндэй ч гэсэн аваа явахад амар хөөрхөн хөнгөө жижигхэн хэлбэртэй цүнхэндээ ингээд хийчих болно. Би энэ plush-ийг сонгосон байгаа. За миний хувьд болохоор нүүр бодолт юм бас нэг хамгийн чухал зүйл нь болохоор ингээд хацар өнгөлөгчийг амар тавьдаг. Зарим хүмүүс бас амар их хацар өнгөлөгч тавьж ийн гэж бодчихж магадгүй. Гэхдээ би бүр ингээд хацар өнгөлөгчгүй зүгээр ингээд яг зөвхөн фаундейшнээ тавиад нүрэ бодцохоор миний ингээд нүрэ царай ингээд амар сонио цонхгор эсгүй ал нэг юм
амар том санагдаад идэг. Тэгээд ийм хатрын өглөөч тавихаар ийм happy face дээ ийм хөөрхөн болчдаг. За тэгээд хатрын өглөөчний үед болохоор энэ rosy glow гэдэг энэ хатрын өглөөч, энэ lip oil хоёр болохоор бүр TikTok-оор амар тренд болсон. Бас манай хамгийн эрттэй хоёр бүтээгдэхүүнээ нэг гэхгүй юу? Хатрын өглөөч нь болохоор бас бүр болтоход амар хэцүү. Энэ болохоор яг сүүлд гарсан 12 ноябрын ийм rosy glow гэсэн өнгө нь. Тэгээд энэ өнгөнд би бас бүр амар дуртайгаа. Өмнө нь болохоор pink өнгө бэжсэн. Энэ болохоор ийм улаан хөрөндөө өнгөтэй ийм өнгө байгаа. Та нартаа зөвлөгөө хэлэхэд хүмүүс ингээд монголчууд маань их амар юмыг сайн мэддэггүй, одоо дэлгүүрт орохоор шууд хэм бодгийг аваад одоо юу гэсэн санитайз ариутгал хийхгүйгээр шууд ингээд уруулнда түрхдэг ч юм уу тий. Жохон ариун цэврийн тал дээр жохон сахилах юу муутай, нөгөө юм мэдхгүй шууд ингээд очиод хэргэлцдэг тийм болохоор та нар маань юм хэргэлэхээс өмнө яг тэр худалдагчаас нь яг хүнээс нь ингээд асууж байгаа надад ариутгаад өгөөч гэж хэлээд эсвэл эмнийг удаагийн юмнууд авч аваад ингээд хэргэлж байгаараа. За тий бидний хувьд болохоор бүрхэн бол юм мэддэг хүмүүс нь дандаа ингээд гарын дээр ингээд зураа шууд ингээд хэргэлээ явчихдаг. Би бүр ингээд ажиллаж байгаа өдөр миний гар ингээд бүр битүү янз бүрийн юмнууд болцсон байдаг. Хүмүүс ирээл шууд ингээд уруулын бодог уу шууд ингээд гарын дээрээ туршиж ингээд харуулдаг. За тэгээ фаундейшн байвал бас гарын дээрээ туршиж харуулдаг. За тэгээл ингээд айлайнер гэдэг бүх юмнуудыг ер нь бол гарын дээрээ амь яадаг. Тэгээл орой яг ажиллаа тараал явангууд миний гар ингээд битүү юм болцсон байдаг. Дараад нь юу вэ гэхээр хайлайтер байна. За энэ хайлайтерыг болохоор би Dior-д орхоос өмнө авч исэн. Өвшөлтөөр амар од болоод ингээд хүмүүс амар мейкап хийдэг хүмүүс маань хийхэн дандаа ийм яг энэ Dior-ийн хайлайтыг хэрэглэдэг. Тэгээд Dior-д орхоос өмнө авч исэн. Энэ хайлайтыг би одоо баг жил хэрэглэж байна. Яг энэ дээдлийн хоёр өнгө нь баг ингээд дуусч байгаа. Бүр амар гоё. Бас хайлайтер хэрэглэхгүйгээр би мейкап өрөөсөө хийх төсөөлхий аргагүй. За тэгээд энэ хоёр хайлайтыг би бол өдөр тутамдаа хэрэглэдэг. Тэгээд фаундейшнээ түрхээд, блашаа түрхээд энэ хайлайтераа түрхээд ингээд арьс амар гоё юм glowy тийм гоё харагддаг. За тэгээд ийм хайлайтер байна. Дараачийнх нь юу вэ гэхээр ийм хөөрхөн шинээр гарсан Dior-ийн balm байна. За энэ balm-ыг болохоор би бүр яг ингээд минь надад зориулаа хийхдээ юм шиг тийм амар гоё санагдаад шинээр гараад одоо нэг 2 сар болж байгаа юм байна. Тэгээд хүмүүс энийг бүр авахгүй ч бас бөө ингээд очор үүссэн. Одоо хүртэл манад ингээд хитгэн ширхэг 10-12 ширхэг ирээл тэгэл дорхоно бас дуусчдаг. Одоо хүртэл хүмүүс ирээс авч чаддгүй. Тэгээ та нартай ингээ харуулъя. Энэ болохоор яагаад юм од болоод байгаа вэ? Кэрийн пакэж нь амар хөөрхөн байгаас тэгээ та нар бас Chanel-ийнхийг мэдэх бах. Тэгээ Chanel юм гарын тос өдөн штэ тэгээ амар од болж байгаа. Энэ болохоор юу юунд түрхдэг вэ? Тэр уруулндаа түрхэж болно, гарандаа түрхэж болно. Ер нь бол яг бэзлийн шиг гэсэн үг монголоор. Бүгэндээ ингээ аваа явуучаар амар хөөрхөн байгааз. Тэгээ ямар ч өнөргүй тэгээ бүр ингээ гарыг амар гоё зөөлгөн болгоно, уруулндаа түрхэж болно, биендээ түрхэж болно, нүрэндээ ч түрхэж болно. Ер нь бол яг бэзлийн гэсэн үг. Тэгээ ингээ дуусан ч гэсэн өөр юм хийж болохоор нэг ингээд онголоод өөр нөгөө нэг бүтээгдэхүүн өөр одоо ямар нэгэн тосмос ч юм уу шахаад ингээ хайрцгийг ингээ байнга хэрэглээд байж болохоор амар хөөрхөө. Энэ болохоор 92 доллар гэж зарагддаг манай дээр. Эмэгтэй хүн болгоны цөөхөнд ер нь бол байх хста зүйлүүдийн нэг гэж бодож байгаа. За хамгийн сүүлийнх нь өнөртэй бас байна. За энэ болохоор Lacoste гэдэг нэртэй энэ өнөртэй бас. За би өнөртэй уусан ер нь бол амар дуртай. Та нар маань бас өмнөх влогуудыг хараад мэдчихсэн бах тийм Монголд байхасаа жоохон байхасаа л ихэл өнөртэй ус ер нь бол баян төрхтэй өдөр бол өнөртэй ус төрхтэй байсан. Тэгээ энд ирээд өөрийнх нь дуртай салбартай ажиллаж байгаа тэр нь бүр амар ацтай. Нэг гоо Dior-т ажилласан шалтгаан нь гэвэл би бас өнөртэй уснаас нь болоод бас Dior-т ажилд орж исэн. За энэ болохоор Dior-ийн одоо Unisex буюу одоо яг Tom Ford эднэр ус өгдөн шүү дээ. Яг тэрнтэй адилхан эрэгтэй эмэгтэй бүх хүмүүс зориулсан тийм уснууд байгаа. Тэгээ манайд болохоор 24 өөр төрлийн өнөртэй уснууд байдаг. Тэгээ өнөртэй ус бол өөр өөрийн гэсэн тийм inspire хийсэн юмнуудтай одоо тэр өнөртэй усыг өнөртүүл та одоо яг тийм газарт байсан тийм мэдрэмжийг авна. Бусад брэндэд болохоор за энэ өнөртэй усны тийм нөт орсон байгаа. Энд ямар нөт орсон ингээл хүмүүс амар тоторох нөгөө ингредиентсийн амар хүмүүсээс асуудаг шүү дээ. Манайд болохоор ерөөсөө нөтийн ерөөсөө чухалчилдгүү. Дандаа сторигийн ер нь бол амар чухалчилдаг. Нэг өнөртэй ус болох нь тийм өөр тэр нөгөө өнөртэй усны зохиосон хүн байдаг. За тэр хүн нь болохоор яг тийм өөрөө яг тэр газар нь очиод тэнгууд надаа яг тийм өнөртэй тэнгууд нь бие ингээд тэр өнөртэй тэгээс цохос юм а яа гэвэл хүмүүс яг тэр газар байгаа юм шиг мэдрэмж аваасаа гэсэндээ би энэ өнөртэй усыг цохос ингэдэг. Бүх өнөртэй ус нь өөр юм гэсэн
хойно юм гоё сторитэй байдаг. Тэгээ ингээд бид нэг бүгднгийн ингээд нэг бүрчлэн цээжилж ингээд хүмүүстэй ярьж өгдөг. Тэгээ амар гоё гоё түүхтэй үнэртэй уснууд байдаг. Тэгээд энэ үнэртэй усны 10-д өөр төрөл нэг байхгүй. Тэгээд яг тэр үнэртэй усаа төрөх болгонда яг тэр ингээд мэдрэмжийг ингээд авч идэг. Одоо чийлбэл манад Eden Rock гэдэг үнэртэй усаа байхгүй юу? Eden Rock гэдэг үнэртэй ус болохоор яг ковидын үеэр гарч исэн. Ямар ч ингээ хүмүүс аялч чадахгүй яг тийм үед одоо ингээд тэр Eden Rock гэдэг үнэртэй усыг төрөх юм бол та яг одоо ингээд Грекийн тийм аралтээр ингээд байх, таныг одоо тийм үнэртлүү одоо дагуулж очим гэдэг тийм инспайр өгсөн тийм маягаар тэр үнэртэй усыг цохомт исэн. Тэгээ яг тэр Eden Rock-ийг үнэртэнгүүд юм Sea Salt буюу одоо гоё тийм далайн үнэртэй тийм амар гой зуны тийм мэдрэмж төрүүлсэн тийм үнэртэй ус байдаг. Тийм үнэртэй ус болгоно уу? Би гэхдээ өдөр болхоо өөрөөр ингээд яг муудээсээ хамаараа тий 100 байвал одоо өөр арай өлөө жимсэлээ гол ийм гой сарнааны үнэртэй тийм үнэртэй усыг төрөхтэй ч юм уу тий. Үүл бол арай илүү үүдийн үнэртэй усыг төрөхтэй ч юм уу тий. Өөрөөр байдаг. Би фаворит нь болохоор энэ Lacono гэдэг үнэртэй ус. Тэгээд энэ чинь болохоор яг амар гой rose орсон. Тэгээд яг төрхөнгүүд зүгээр л амар гоё сарнаа үнэртэй тийм үнэртэй бас тэгээ энэ үнэртэй бас ингэ төрхөнгүүд хүмүүс яг ямар үнэртэй бас төрхт ингэ бас мана таньдаг найз эгч нар бас энэ үнэртэй баснаас авсан байгаа. Тэгээд өөрөөс миний дуртай зөндөө үнэртэй баснууд байгаа. Тэгээ өнөөдөр болохоор яг энэ үнэртэй баснаа сонгосон байна. За тэгээд миний яг өдөр тутамдаа хэрэгэлдэг тэгээ хамгийн дуртай яг Dior-ийн бүтээгдэхүүнүүд маань яг эднэр байна. Тэгээ та нарт маань бичлэг маань таалагдсан бол лайк, шеэр, сабскрайб дараарай. Тэгээ удахгүй дараагийн влог оруулцгаая. Бай.